Дорноговь аймгийн улс цаг уур орчны шинжилгээний төвийн түүхт 80 жилийн ойн. Түүхэн баримт бичгээс үзвэл бүгд наримдах Монгол ард улсын судар бичгийн хүрээлэнд 1926-аас 1929 онд цаг уурын ажлыг хариуцсан ажиллаж байсан Кондратьев болон Семюков нар 1926 онд Монголд цаг уурын өртөө байгуулахаар товлсон газрын товч тодорхойлолтын 4-р байлт нь далай сайн шан гэж тусгасан нь тэмдэглэгдэн үлдсэн байдаг бол 1930-аас 1931 онуудад Дорноговь аймгийн замууд суманд цаг уурыг шинжилэн тэмдэглэх станц ажиллаж байсан баримт санхүүгийн тайланд тэмдэглэгдсэн байдаг. Дорноговь аймгийн нутаг дэвсгэрт зөвлөлт холбоот улсын техник тоног төхөөрөмж мэргэжилтнүүдийн дэмжлэгээр 1938 оны 10 дугаар сарын 18-нд сайн шанд цаг уурын станц анх байгуулагдан хөтөлбөрт ажиглалтан хийж эхэлсэн байдаг. Энэ үеэс эхлэн цаг уурын станцуудыг төмөр замын тээвэрлэлд цаг агаарын мэдээгээр үйлчлэх зорилгоор 1955 оны 5 дугаар сард Чор, 1955 оны 10 дугаар сард замын үүд сумдад цаг уурын станцуудыг үе шаттайгаар байгуулсан их бүтээн байгуулалтын он жилүүд байлаа. Монгол улсын нутаг дэвсгэр дээр ажиллаж байсан зөвлөлт холбоот улсын ус цаг уурын товчоо болон түүний харьяа станц харуулуудыг 1959 оны 7 дугаар сард Монголын талд хүлээлгэн өгч энэ үеэс Монгол хүмүүс Оросын мэргэжилтнүүдийг дагавдан сурч ус цаг уур орчны шинжилгээ, мэдээлэл, үйлчилгээний ажлыг өөрсдөө гүйцэтгэх үндсэн суурь тавигдсан түүхтэй. Тэдний бүтээсэн түүхийн хуудаснууд нь харуул станцууд шинээр байгуулж, Дорноговь аймгийн хэмжээнд хийгдэх цаг уур, хөдөө аж ахуйн цаг уур, уур амьсгал, гадаргын усны шинжилгээний ажлаар эхэлж, цаг уурын шинжилгээний станц салбаруудын ажлыг шалган зааварчлах, шинжилгээний тайлан материалд анхны шалгалт хийх, шинэ салбаруудыг байгуулах, шинжилгээний багаж төхөөрөмжүүдээр хангах, аж ахуй санхүү зохион байгуулалтын ажлыг хийхээс гадна ус цаг уурчдыг гадаад дотоодод мэргэшүүлэх, ажиглагч техникчдийг нэгдсэн журмаар сургаж бэлтгэн дадлагжуулах зэрэг ажлуудаас гадна үндсэн үүрэг болох ус цаг уур, уур амьсгал, байгаль орчны мэдээлэлээр ард иргэдийг хангах ажлаар үргэлжилж Монгол орны ус цаг уурын салбарын хэмжээнд өрнөсөн их бүтээн байгуулалт, судалгаа шинжилгээний олон 10 жилийг амжилттай гүйцэтгсээр өнөөдрийг хүрч ирсэн юм а. Энэ үйлс хөдөлмөрөөр 80 жилийн түүхийг туурвсан Дорноговь аймгийн ус цаг уур орчны шинжилгээний төвийн хамт олонны тухай өгүүлэх болно. Дорноговь аймгийн ус цаг уурын байгууллага нь олон зүйлээрээ анхдагч бас олон зүйлээрээ онцлог байлээ. Үүний нэг нь агаар мандлын дээд давхрыг судлах буужинт станц 1983 онд ашиглалтанд орж 319 удаагийн буужин хөргсөн байдаг. Мөн цаашлаад бид Монгол орны хүлэмжийн анхны дээж авах цэгийг улаан улс суманд байгуулан ажиллаж байна. Мөн говийн бүсийг төлөөсөн зоо цаг уурын станц ажиллаж байна. Салхи болон нарны эрчим хүчний их нөөцтэй говийн бүсэд зүүн хойд Азийг төлөөсөн сүлжээ станцууд байгуулагдаж эхэлсэн ба тэдгээрийн нэг нь сайн шанд замын үүд Эрдэнэ сумдад байгуулагдан мэдээлэлээ солилцсон ажиллаж байна. Энэ мэт олон зүйлээрээ бид анхдагч байдгаараа бахархаж байдаг юм а.
Цагуур орчны технологийн хэлтсэн ус цагуур орчны хяналт шинжилгээний сүлжээг мэрэгжил арга зүйн удирдлагаар хангах. Ус цаг агарын үржилсэн мэдээллийг хэрэглэгчдэд шуурхаа хүргэх. Цаг агарын аюултай үзэгдлээс үүсч болзошгүй гамшигын эрсдлээс сэрэмжлүүлэх зорилгын хүрээнд 44 орон тоотоогоор шинжилгээний хөтөлбөрт ажиглалтуудыг хийж гүйцэтгэж байна. Уур амьсгалын судалгаанд анган шатны ажиглалтыг технологи зааврын дагуу гүйцэтгэх нь хамгийн чухал бөгөөд энчүүднээс бид ажиглалтын технологиг үнэн зөв гүйцэтгэж байгаа эсгэд хяналт тавих. Мэргэжил арга зүйгээр хангах тал дээр анхааран ажиллаж 2015 оноос чанарын хуудсыг боловсруулан гаргах, салбарууд хоорондоо ажил мэргэжлийн чиглэлээр төрөл бүрийн уралдаан зарлах гэх мэтээр ажиглалтын чанарыг дээшлүүлэхэд нэлээдгүй санаачлаг гарган ажиллаж байна. 2015 оны ажлын үр дүнгээр сайн шанд өртөө улсын хэмжээний 135 өртөөдийг манлайлж тэргүүний өртөөгөөр шалгарсан нь уг хэлтсийн хамт олонны ажлын ололт амжилтыг харуулсан үйл явдал болж чадсан юм а. За цагуур орчны шинжилгээний хэлтсэн анх 2008 онд газрын даргын 35 тоод шийдвэрээр байгуулагдаж байсан. За манай хэлтсэд бол уур амьсгалын хяналт шинжилгээ, хөдөө аж ахуйн цагуурын хяналт шинжилгээ, за байгаль орчны шинжилгээний лаборатори, за орон нутгийн өртөө харуулууд ингээ харьяалагддаг. Нийтдээ 54 хүний бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. За бид орон нутгийн салбарыг мэрэгжил арга зүйн удирдлагаар хангах, за байгаль цагийн гарын мэдээллээр хэрэглэгчдэд шуурхаа үйлчлэх, за болзошгүй гамшигын эрсдлээс сэрэмжлүүлэх ийм зорилгын хүрээнд бол ажиллаж байна. Одоо тэртээ 1938 онд анхны станц байгуулагдаж байсан бол өнөөдрийг хүртэл бид манай хэлтсэд бол 6 станц, хөдөө аж ахуйн цагуурын 7 харуул, мал аж ахуйн цагуурын 1 харуул гэд нийтдээ одоо 14 салбартаагаар өргөжин тэлж үйл ажиллагаагаа явуулж байна. За сүүлийн жилүүдэд технологийн шинжилэлүүд одоо эрчимтэй хийгдснээр одоо манай станцууд бол бүрэн автоматдсан. За мөн шар шорон шурганы одоо 3 автомат станц ажиллаж Төв Азийн хэмжээнд бас судалгаа шинжилгээ хийж байгаа ололттойгоор бид агаа өгтөж байна. Цагуур орчны шинжилгээний газраас техник технологийн дэвшлиг тогтмол шинжилэл хийж цахим технологи автомат станцыг нэвтрүүлснээр ажиглагч техникч нарын ажлыг хөнгөвчлөх, хүнээс шалтгаалсан алдааг багасгах, за дээрэс нь хэмжлийн нэгдмэл байдлыг хангах, хэмжлийн чанар сайжрах зэрэг маш олон давуу талыг олгосон. Манай аймагт 2004 оноос эхлэн саншин станцууд СК 4100, за бусад станцуудад ММС 01, КАМ 620, АВС 310, АВС 330 зэрэг дэлхийн жишгт нийцсэн автомат станцуудаар хангагдаж ажиглалт хэмжилтийг хийж гүйцэтгэж байна. Улсын хэмжээнд харуулуудыг автомат станцаар хангах ажил ихтэй явж байгаад манай аймагт мөн бэлтгэл ажлыг хангаа ажиллаж байгаа. За автомат станцуудыг жил бүр харьцуулсан тул үзлэг үйлчлэгээ баталгаажуулалт хийж хэвийн тасралтгүй ажиллах нөхцөлийг нь хангаа ажиллаж байна. За Дорноговь аймгийн сайн шин сум 1938 оны 10 сарын 18-ны өдөр анх манай цаг үе станцны үүсгэн байгуулагдж байсан. Үүнээс хойш манай 2004 оноос аймагтай тэргүүний станц, 2015 онд усын тэргүүний станц болон шалгарч бусдын хамгаалалаар ажиллаж байна. Манай тус станц нь хөтөлбөр өндөртэй төвийн станц учраас хөдөө орон нутгад ажиллах боловсон хүчинтэй дагалдуулж ажиллаж бэлтгэдэг байгаа. Дорноговь аймгийн нутаг дэвсгэрт 1938 оны 10 дугаар сарын 18-ны өдрөөс сайн шинд суманд зөвлөлт холбоот улсын техник тоног төхөөрөмж мэргэжилтнүүдийн тусламжтайгаар цагуурын анхны станц байгуулагдаж шинжилгээний ажлын хөтөлбөрийн дагуу үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж эхэлсэн түүхтэй. Монгол зөвлөлт холбоот улсын хамтан ажиллагааны гэрээний дагуу 1959 онд Оросын цагуурын станцуудыг Монголын талд хүлээлгэн өгсөн учраас сайн шанд, замын үүд, чойр станцуудыг орон нутагт хүлээн авчээ. Аймгийн ус цагуур орчны шинжилгээний албаны станцуудаас сайн шанд станц нь боловсон хүчний мэдлэг чадвар ажлын амжилтаараа үргэлж тэргүүлж байсан төдийгүй 2015 оны ажиллаараа улсын тэргүүний өртөөгөөр шалгарсан байна. За 1970 онд хөдөө аж ахуйн цагуурын улаан харуулганд анх үүсгэн байгуулагдсан. 2007 онд Бүгд Солонгос улсын төхөөрөмжөөр одоо автомат станц суурилагдаж 2013 оны 5 сараас эхлэн харуул маань одоо станц болон үргэлж 5 орон тодорхойлоод ажиллаж байна.
станцын дараа одоо миний бие өнгөрөл техникчээр мөнгөш шагаа гэрэл туяа Утганбаатар анх чимгийн нарын бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаа явуулж байгаа. 2007 оноос 16 оны хүртэл одоо бид нэр үйл ажиллагаа төмөр контейнер дотор одоо үйл ажиллагаа явуулсан. 16 оноос эхлэн ажлын жишээ байртаа боллоо. Үндсэндээ бол манайх бол одоо цагаараа автомат станцаар хэмжилтийг хийх, цагаараа өрсөн сэргийлт мэдээгээр арт иргэдэд дамжуулж шуурхай ажиллаж байгаагаар одоо барах байна. За Америкийн нэгдсэн улсын хөлбөмбөгийн судалгааны ажилтныг бол одоо манайх хийж гүйцэтгэж байгаа. Манай станцын болохоор одоо ур чадвар, мэргэжил ур чадвар хөдөлмөр бүтээлээр одоо 2017 онд Дорноговь аймагта тэргийн өртөгөөр шалгарсан ийм ажилтнтай хамт олон одоо манай станц нь хамгийн отгон станц юм аа. Орон нутгийн станц харуулаад төлөөлж одоо цагуурын хамт олон хамт цагуурчд, үеийн цагуурчд та бүхэндээ түүх 80 жилийн баярын мэндийг хүргэж ад жаргал ирүүлэх хамгийн сайн сайхныг хүсэн өрөөё. Бүгд найрамдах Солонгос улсын тусламжаар 2007 оноос 20 м хүртэлх өндрийн цагуурын элементүүд болон шорон шуурганы хэмжилт хийх цагуурын автомат станцыг тус сумын төвд суурилуулан шинжилгээний ажил амжилттай явуулж байгаа нь Монголд төдийгүй Азад аюулын харанхуйд дэгдэж байгаа Азийн шорон шуурганы судалгаанд голлох үүрэг гүйцэтгэж байгаа тулгуур станц болж эрдэмтэн судлаачдын мэдээллийн гол суур болон ажиллаж байна. Энэ мэт арвин их намтар түүх ажил үйлсэн эзэд болсон тус аймагт ажиллаж байгаа 6 өртөө 7 харуулынхаа түүхт 80 жилийн ололт амжилт ажил хөдөлмөрийг хамгийн анхны болон отхон 2 өртөөгөөр төлөөлүүлэн энхүү хүргэлээ. Би энэ байгууллагата 1993 оноос холбооны оператороор бол анхны ажлын гараагаа эхэлж дараа нь бол нярав бичиг эргээ эрхлэгчээр ажиллаж агаад одоо орон нутгийн салбар хариуцсан ахлах техникчээр сүүлийн 10 дахь жилдээ ажиллаж байна. За тухайн үед ажиллаж байхдаа синоптик инженер хүрэлтгоо гэж маш хариуцлагатай, зарчимч, маш сайн инженертэй бол хамтран ажиллаж байсан. Тэгээд байгууллагын түүхийн 80 жилийн хугацаанаас бол 25 жилийг нь бол энэ үе үеийн ахмад цагуурчтай хамтран ажиллаж тэднээс ажил мэргэжлийн талаар бол зөвлөм сургаалыг үл сонсож одоо ч гэсэн ажилдаа бас мөрлөг болгон ажиллаж байна. Одоо ахмад цагуурчтаас бол дарга жүлтөм, синоптик инженер, хүрэлтгоо инженер, мам, гамболт, техникч, галия, цэцэг сайхан, саран гэрэл, алима зэрэг үе үеийн ахмад цагуурчтайгаа хамтран ажиллаж байсныг дурдахад бол таатай байна. Хөдөө аж ахуйн цагуурын салбар нь бэлчээрийн ургамлын үзэгдэлцэн ажиглалт, бэлчээрийн хортон шавж мэрэгчтэй ажиглалт, бэлчээрийн төлөв байдлын ажиглалт, мал аж ахуйн цагуурын ажиглалт, хөрсний чигийн байнгын ажиглалтыг батлагдсан хөтөлбөрийн дагуу станц харуулууд дээр хийж гүйцэтгэдэг байгаа. Бэлчээрийн ургамлын байнгын ажиглалт нь 1975 оноос станцууд 1980-ад оноос харуулууд дээр хийгдэж эхэлснээр бол хөдөө аж ахуйн цагуурын судалгааны үндэс суурин тавигдсан. Бэлчээрийн ургамлын ажиглалтыг одоогийн байдлаар 5 суманд хашаасан талбайд 13 суманд хашаалаагүй талбайд хийж гүйцэтгэж байна. Бэлчээрийн төлөв байдлын ажиглалт болон бэлчээрийн хортон шавж мэрэгчдийн ажиглалтыг бол 2022 оноос хийгдэж эхэлсэн байгаа. Бэлчээрийн төлөв байдлын ажиглалтыг жил бүрийн 8 дугаар сарын 2 дугаар 10 хоногт 14 сумын нийт багийн нутгуудаар хийж гүйцэтгэдэг байгаа. Тэгээд тус ажиглалтын үр дүнгийг боловсруулж бэлчээрийн дац багтаамжийн мэдээ гаргаж аймаг сумдын удирдлага болон холбогдох байгууллагуудад мэдээлэлээр үйлчилж байгаа. Говийн бүсийг төлөөлсөн зоо цагуурын харуул нь 2011 онд Алтан ширээ суманд Баян ус нэртэйгээр байгуулагдаж жилийн 4 улирлын турш Ямааны суурин дээр Ямааны аж ахуй онцлог болон малын ашиг шимзэргийг байгаль цагуурын нөхцөлтөд уялдуулан судалж байна. За манай аймагт 1987 онд агаарын бохирлыг хянах суурин харуул байгуулагдаж 2012 оноос урагшин тэл байгаль орчныг хэмжилсэн лаборатори болж өргөцсөн 3 өдрийн бүрэлдэхүүнээр үйл ажиллагаа явуулж байна. За манай лабораторид хөтөлбөрийн хүрээнд орчны шинжилгээ хийж гүйцэтгэдэг үр дүн боловсруулан хэрэглэгч болон холбогдох дээд байгууллагын мэдээлэлээр хангахаас гадна аймгийн хэмжээнд 14 сумаас жил бүр айл өрх их өсрөн судалгааг нэгтгэн авч тайлан мэдээг холбогдох дээд газарт хүргүүлдэг. За мөн 5 жилд нэг удаа цужилтыг хянах мониторингийн судалгааг 60 багийн 72 цэг дээр хийж явуулдаг. Хөтөлбөрт бус шинжилгээгээс бид нэр эргэн аж ахуйн нэгж байгууллага уул уурхай компани өсөлтийг хүлээн авч төргөн шуурхай үнэн зөв батлагдсан үн терапийн дагуу орчны шинжилгээ хийж гүйцэтгэн жилд дунджаар 2 сая гаруй төгрөгийг улсын төрийн санд төвлөрүүлгээ.
Ингээд түүхт 80 жилийн ага огтж байгаа мөр зэрэгцэн ажиж би хамт олон болон үе үеийн ахмад цагуурчтай Цагуурын айн баярын мэндийг хүргээд эрүүл энх урт удаан наслахыг цаашдынх нь ажил хөдөлмөрт амжилт хүсье. Өдөр шөнөгүй хормос тэгээд толдоод өөдрөг түмэндэн сайныг өрөөгөөд огтх маргаашийн баяслыг дуулаад учрах гамшигаас сэргийлж суудаг. Цаглшгүй ажтай үлсэн эзэд цагуурын алба нандин сайхан. Урдчлан мэдээлэл товчоог 1981 оны 9-р сарын 1-ний өдрөөс эхлэн байгалийн гамшигт болон аюултай үзэгдлээс урдчлан сэргийлж, сэрэмжлүүлэх, цаг агаарын хоногийн урьдчилсан мэдээ зохиох, нислэгийг цаг агаарын мэдээгээр хангах зорилгоор тус аймагт зурган мэдээ хүлээн авах, нэвтрүүлэг тоног төхөөрөмжөөр тоноглогдсон холбооны зангилааны хамт байгуулж, мэдээлэл тооцоолын төвд хоногийн 24 цагийн турш тасралтгүй ажиллагаатай холбооны телеграфын сувгийг аймгийн холбооны газраас түрээслэн авч үйл ажиллагааг эхэлсэн байна. 1997-оос 2003 онуудад цаг агаарын урьдчилан мэдээлэх салбарын үйл ажиллагаанд нэвтэрсэн техник технологийн шинжилгээний үр дүнд гар ажиллагааг халж синоптикийн ажлын байрны автоматжуулалтыг үе шаттайгаар нэвтрүүллээ. Ус цагуур орчны хяналтын шинжилгээний тухай хуулийн дагуу хэрэглэгчдэд зориулсан цаг агаарын урьдчилсан мэдээгээр өдөр бүр орон нутгийн телевиз, төмөр зам, дулаан, эрчим хүч, авто зам, уул уурхайн салбар зэрэг нийт 6 байгууллагыг тусгай хэрэгцээний урьдчилсан мэдээгээр өдөр бүр хэрэглэгчийн хүсэлтийн дагуу хангаж, төр засгийн байгууллагад цаг агаарын богино дунд урт хугацааны урьдчилсан мэдээгээр тогтмол үйлчилж, интернет, факс, албан бичиг гэх мэт мэдээлэл үйлчилгээний олон төрөл сувгаар үйлчилж байна. Боловсон хүчний хангалт дутагдaltaй байсан хэдий ч цаг агаарын урьдчилан мэдээлэх салбар цаг агаарын аюултай болон гамшигт үзэгдлийг урьдчилан илрүүлсэн байдлаар сүүлийн жилүүдэд улсын дунджаас 5.5-аас 13.9% тогтмол дээгүүр байгаа нь бидний бахархам амжилт юм а. Цагуур орчны шинжилгээний газрын даргын 2008 оны 35 тоо тушаал 2016 оны 129 тоо тушаалын дагуу мэдээлэл үйлчилгээний хэлтс болон өргөжж санаатар инженер 3, хорийн шинийн инженер 1, сүлжээний инженер 1, мэдээллийн сангийн зохицуулагч 1, сүлжээний 4 техникчийн хамтаар үйл ажиллагаа явуулж аймаг орон нутгийн хэмжээнд мэдээлэл үйлчилгээний ажлыг хүргэж байна. 2015 оноос эхлэн байгаль цаг агаарын аюултай болон гамшигт үзэгдэл ажиглагдах нөхцөл бүрдсэн үед аймгийн онцгой комисс болон малчид арт иргэд болох 2500 гаруй хүний гар утсанд масс мессеж програмаар мэдээллийг мессеж хэлбэрээр шуурхай хүргүүлэн ажиллаж байна. Дорноговь аймгийн нутгаар үүлний мас хөвчлэн баруун өмнөдийн, барууны, баруун хойдын гэсэн чиглэлд орж ирдэг. Шанд бороо нэг экспедиц маань сайн шанд төвтэй сайхан дулаан айраг ихэд дэлгэрэх алтан ширээг төвтгийн хойд хэсгээр шанд бороо 2 экспедиц маань хатан булаг хөвсгөл мандах Улаанбаатарх замууд Эрдэнэ өргөн гэсэн нутгийн өмнөд хэсгээр үйл ажиллагаагаа явуулдаг. Бүгд наримт хятад улсын Өвөр Монголын өөртөө засах орны Жилийн аймгийн даргатай хамтран ажиллах гэрээг анх 2007 оны 3 дугаар сард сайн шандад байгуулж аймгийн нутаг дэвсгэр дээр зориултын аргаар цаг агаарт нөлөөлж хурд тундас нэмэгдүүлэх хамтарсан экспедицийг 3 суманд ажиллуулахаар шийдвэрлэжээ. Тэрний дагуу 2007 оны 5 дугаар сарын 22-ны өдрөөс эхлэн 8 дугаар сарын 1-ний өдөр хүртэл Улаанбаатарх, Сайн шанд, Алтан ширээ сумдад тус бүр 3 хүний бүрэлдэхүүнтэй экспедиц байгуулж, үүлэнд зориулаар нөлөөлөн хурд тундасны хэмжээг нэмэгдүүлж, тухайн нутагт бэлчээрийн ургамлын ургалтыг сайжруулахад тодорхой нөлөө үзүүлж байжээ. Шанд бороо 1, шанд бороо 2 экспедицүүд цаг агаар зориулаар нөлөөлж, агаар мандлын үзэгдэл, явц зориуд нөлөөлөх замаар бэлчээрийн ургамлын ургас нэмэгдүүлэх, ганц сөжилтийн нөлөөг бууруулах зорилгоор хурд тундас нэмэгдүүлэх ажлаа зохион байгуулан ажиллаж байсан бөгөөд 2011 онд тэргүүний экспедицээр шалгарч, улмаар улсын хэмжээнд эхний бариудад тогтмол орж, ажлын амжилтаа ахиулсаар байна. Дорноговь аймагт бас цагуурын байгууллагаас чөгцсөн түүхт 80 жилийн авь тохиолдуулан урьдчилан мэдээлэх салбарт ажиллаж байсан үе үеийн инженер техникийн ажилчид одоо ажиллаж байгаа хамт олондоо түүхт 80 жилийн авь баярын мэндийг хүргье. Манай холбоо сүлжээний 5 хүний бүрэлдэхүүнтэй ажилладаг, нэг сүлжээний инженер, 4 техникч, 8 хамтлагаар ээлжид ажилладаг. Холбоо сүлжээний үндсэн өргөн цаг уурын бүхэл мэдээллийг түргэн шуурхаад дамжуулахад оршдог. Дорноговь аймгийн 13 сумдын
6 станц 7 харуулын мэдээг 3 цагийн тутамд авч 24 цагийн турш тасралтгүй дамжуулдаг. 38 80 118 онцлог хэмжээ. Дорноговь аймгийн холбоо сүлжээнд ажиллаж байсан үе үеийн инженер техникчид болон одоо ажиллаж байгаа нийт хамт олондоо түүх 80 жилийн баярын мэндийг хүргье. Шааган асгарах бороог дээжлээд шаштрыг түүхийн хуудсанд мөнхрөөд өрн дамжин нэгдээ солилцоод тавьяат үлсээ багтан дуулаад цаглшгүй ачтай үлсийн эдэд цагуурын алба нандин сайхан. За манай захиргаа санхүү аж ахуйн хэлтсэн байгууллагын удирдлага, төсөв, санхүү, хүний нөөц, ажилчдын ажиллах орчин аятай 5 тухтай орчин нөхцөлийг бүрдүүлэх, үйлчилгээг зохицуулах, зохион байгуулах гэсэн үндсэн чиглэлийн хүрээнд үйл ажиллагаа эрхлэн явуулдаг. Манай хэлтсэн ахлах нятлан бодогч, нярав, хүний нөөц, архив мэдээллийн сангийн зохицуулагч, жолооч, үйлчлэгч, сахиул гэсэн 8 хүний бүрэлдэхүүнтэй ажилладаг. Манай төв нь 2018 оны байдлаар 636,895.6 сая төгрөгийн төсөв батлагдсан төсвийн хүрээнд үр ашигтай зарцуулан ажиллаж байна. Архив мэдээллийн сан 1950-аас 2017 оны цагуур, уур амьсгал, нарны цацраг, агаар мандлын дээд давхраг, хөдөө аж ахуйн цагуур, ус судлал, орчин шинжилгээний баримт бичгийг 2111 хадгаламж нэгж 406,666 хуудас цаасан бичиг баримтыг хадгалж байна. Цагуурын 6 станц 8 харуулын мэдээ болон удирдлагын бичиг баримтыг цахим мэдээллийн санд архивлан хадгалдаг. Ог Далаабаатар гэдэг 2004 онд цагуурын байгууллагт анх жолоочоор ажилд орсон. Тус байгууллагын шинжилгээ судалгааны ажилд машин техникийн аюулгүй байдлыг хангаж ажилладаг. 4-өөс 10 сарын хугацаанд бүрийн шимийн цаг агац зөрүүдээр нөлөөлөх үйл ажиллагаанд техник жолоочийн алба давхар ашигладаг. Энэ завшааныг ашиглан нийт хамт олондоо түүх 80 жилийн ойн баярын мэнд хүргье. Намайг сайн гэрлэгдэг би тус төвд үйлчлэгч ажилтай 1989 оноос эхлээд байгаль орчны харьяах архив мандлын дээд давхрыг судлах хамтарсан төвд үйлчлэгч хийж гаад 90 оноос хойш ус цагуурын төвд үйлчлэгчээр ажиллая. Тухайн байгууллагын ажилтан албан хаагч шинжилгээ судалгаа явуулж байгаа ажилтны эрүүл орчин бүрдүүлэх зорилготой 28 дахь жилдээ ажиллаж байна. Дорноговь аймгийн ус цагуур орчны шинжилгээний төвийн захиргаа санхүү аж ахуйн албанд ажиллаж байсан ахмадууд болон одоо ажиллаж байгаа нийт албан хаагчдаа түүхт 80 жилийн баярын мэндийг төвшүүлье. Хөвөн цагаан үйлсийг ширтээд хөвчин дэлхийн сонорыг чагнаад эдгэн түмэндэн сайныг өрөөгөөд эргэх хорвоогийн аашийг мэдээд цаглшгүй ачтай үйлсийн эзэд цагуурын алба андин сайхан. Нар хордог шилсэн энэ сайхан өдөр манай Монгол орны 33% зүүн хязгаарыг гэрлэж очдог Дорноговь аймгийн нутагт ус цагуурын байгууллага үүсч хөгжсөний 80 жилийн түүхт он энэ өдрийн чин сэтгэлийн мэндчилгээг хамт ажиллаж байсан бүх цагуурчид ахмад дунд үе залуу үеийнхэндээ ажил хөдөлмөрийн өндөр амжилт сайхан бүхнийг хүсэн өрөөж мэндчилье. Бичгэд үзэг цуцсан бэх шавхрах амжилтыг бүтээсэн буурлууд бол бидний ахмадууд. Тэдний хүч хөдөлмөр сэтгэл зүтгэлээр Дорноговь аймгийн цагуурын байгууллагын 80 жилийн түүх сүндэрлэн болсон. Цаг агаарын дүм үзэгдлийг танин мэдгэд сэтгэл зүрхэн зориулан ирсэн тэд бол түүхийн эхлэл билээ. Энд байгуулагдсанаас нисхийн цагуур гэдэг энэ өмнө нисхтэр очоод нисхээс 1967 онд энэ тарган тахлын байшин гэдэг байшин дараа нь 92 онд энэ агаар мандлын дээд давхрыг судлахын хамтарсан төвийн байранд орж ирж 3 удаа нүүдэл хийсэн түүхтэй байгаа. Анхны цагуурын товчоо даргаыг анх эхэлж даргай ажлыг хүлээн авч хийж байсан Жамсран жигваа мөн хамт ажиллаж байсан Ахмад цагуурч
одоо чойр станцын дарга жагварл, жамбал, чоног, нацаг гэдэг олон сайхан ахмадууд биднийг надад анх ажил томилогдоход ирж энэ цагуурын албаны ажил амьдралтай анх танилцуулж энэ ажил мэргэжлээр ингээд аэрдэгийн техникчээс ажиллаа эхлээл бүх үйл ажиллагаанд ингэж оролцож ирлээ. Манай хамт олон чинь ажлын хажуугаар урлаг спортын арга хэмжээнд их оролцдог. Урлагийг үздэхт орно. Тэгээд манай хэмжих сайхан дуулдаг, манай чилхаас өрн байна. Одоо энэ гайдаа маань их шүлгийн аварга байсан. Манайхан чинь их урлаг спортын арга хэмжээнд их оролцсон. Техникчээс эхлээд дараагаа инженер бүх салбаруудад ажил өөрийн чиглэлийн дагуу томилогдсон ажиллаж өөрийн зохисоор биелүүлж хамт олон нөхдөдөө сайхан ажиллаж байлаа. Бид хоёр 70 онд намайг энэ хүнтэй гэр болгоход ямсрын дарга бид хоёр айд болгож ирсэн. Цагуурын нэг жижиг өрөөнд ихэж айд болж ирсэн бид хоёр. Одоо 6 хүүхэд өсгөж хүмүүжүүлсэн. 1990-ад оноос болсон хүчний хангамжийн чадвар дээшлэж энэ үйл ажиллагаанд бас боловсон хүчний дутагдал их байснараа сайжирсан. Ингээд манай аймгийн цагуурын хөгжил бол 20 гаруй салбартаа далаад ажилчтай ийм сайхан мэргэжлийн байгууллага болтлоо өсөж энд цагаагаар урьдчилсан мэдээг зохиодог салбарыг 1983 онд анх байгуулж ингэж үйл ажиллагаа явуулж байсан. Надтай хамтран ажиллаж байсан инженер хүрэлтгоо, техник байцаагч, гам болд, техник байцаагч, хойжоо, нацаг энэ хүмүүс маань надад энэ ус цагуурын албан ажлыг хийж гүйцэтгэхэд маш их тусдын болж байсан хүмүүсээ дурсаж таатай байна. Тэгээ орон нутагт малчид хөдөлмөрчид бол цагуурын байгууллагыг сонирхож мэдээ үйлчлэгийн ажлыг сонирхож байдаг. Тэгээд тэднийтэй их ойр дотно ажилладаг. Өдөө орон нутагт тэдний санал бодлыг сонсож хариу зөвлөгөө өгч ингэж ажилладаг байлаа. Холоос ажилдаа явна. Машинаас урд юм штэ явгал явдаг байлаа штэ. Бид нар чинь тэр үед чинь машин ховор шонгийн модаагаад алхацдаг гэсэн. Цайн шант станц анх Дорноговь аймагт байгуулагдсанаар бол ус цагуур орчны шинжилгээний төвийг байгуулах их үүсвэр ингэж болж өгсөн байгаа. Тэгээ бүх 14 сумаараа цагуурын талаар янз бүрийн шинжилгээ судалгааны мэдээллийг байнга өгч манай цагуурын ажил бол байнга 24 цагаар тасралтгүй ажилд онцлогтой учраас энэ ажлыг хойчвын хүмүүс маань сайхан салгамжилж явж байна. Тус аймагт агаар мандлын дээд давхрыг судлах ийм станц ажиллаж байсан. Дорноговь аймагт агаар мандлын дээд давхрыг судлах станц нь Оросын холбооны улсын мэргэжилтнүүдийн дэмжлэгтэйгээр 1983 онд байгуулагдаж захирлаар нь Жангар хаан гэдэг хүн ажиллаж байсан. Агаар мандлын 30-аас 100 км-ийн давхаргыг цагуурын пуужин хөөргөж судлах ажлыг 1977 онд зөвлөлт холбоот улстай цагуурын салбарт шинжилгээ ухаан техникийн талаар хамтран ажиллах тухай хэлэлцээр байгуулж бүгд наримдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлөөс олгосон эрхийн дагуу ус цагуур албаны удирдах ерөнхий газрын дарга доктор Төвдөнд орж зөвлөлтийн талаас ус цагуур байгаль орчны хяналтын улсын хорооны 1-р орлогч дарга доктор Сэдвнов нар гарын үсэг зурсан байна. Энэ өртөөнөөс 1984 оны 4-р сараас 1992 оны 2-р сар хүртэл олон улсын геофизикийн өдөр лав гараг бүрд бүгд 319 удаа пуужин хөөргөж мэдээ сэлтэд нь анхан шатны боловсруулалт хийсэн байна. 1992 онд агаар мандлын дээд давхаргыг судлах хамтарсан төв татан буугдсан тул тухайн барилга байгууламжийг ус цагуур орчны шинжилгээний төвд шилжүүлсэн байна. Энэ хамт олонны хамт 1983 оны 4 сарын 20-ны өдөр пуужин хөөргсөн дурсамжийн багна энэ миний хажууд байна. Энэ бол бас манай Монгол улсын төвхөнд ч бас давтагдчихгүй анхдагч одоо ийм станц байсан юм аа. Агаар мандал чинь пуужин хөөргөхөд пуужингийн өмнө шаараа өргөдөг. Тэгээ шаараа өргөсний ар дээр пуужингаа бууддаг. Тийм байлаа. Шаарны уртаасаар 10 метр асар зондоо зөөлж хөргөн. Тэрийг би хонин холбоосоор ингэж холбоод тэгээд багинсгаад тэгээд шаараа гаргаад салхинд ингэж салхин нэг савн болцгол нэг салхитай дээш нь болохт нь хонин холбоосоо тавьчих нөгөө төв хөвөл дээшээ
шаар хоорон тэгтэл Арабиа зоонд болж байгаа болчиход. Тэгээ Арабиа зоонд газар савуулахгүй тэгээд л хөрөгчдөг байсан. Тэгээд одоо салхицаа тэгж хөргөж байлаа. Орчин сэргийлэх мэдээний чанарыг их сайжруулна гэдэгт бат итгэлтэй байна. Манай шинжилгээ үйлчлэгээний ажил ер нь дэлхийн түвшинд хүрсэн. Дэлхийн цагуурын байгууллагын гишүүний өөрөгт ажиллаа манай Дорноговь аймгийн 5 станц 14 нэгж салбарууд харуул агаарын бохирдлын салбар энэ бүхэн бол их нэр төртөө сайн биелүүлж байгаад талархаж байна. Ингээд энэ түүхт үйл явдлыг тохиолдуулж баяртаа хүргэж ингэж амжилттай сайхан ажиллахаа ерөөл зөвшөөрлөө. Түн бомон оны алс тэртэгээс тэнгэр хангаагаа шинжин дээдлэж газар усаа суслан шүтэж ирсэн буурал өгдийн мэрэгэн оюун цадиг түүхийн улбаатай орчин цагийн шинжлэх ухааны ололт амжилтаар хүн ардынхаа итгэл сэтгэл их хүндэтгэлийг бүрэн дүүрэн хүлээсэн ус цагуурын байгууллагынхаа түүхт 80 жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Үндэсний ус цагуурын албаны түүхэнд өөрсдийн хөдөлмөр зүтгэл мэдлэг оюунаараа тод томрон зам өрөө үлдээж байгаа тулгынчлог тавилдсан ахмад цагуурчд болон эвсэг, ажилсаг, бүтээлч хамт олондоо баярын мэнд хүргэж эрүүл их аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Мэргэжлийн багтал, халуун амьдрал, хайр сэтгэл, гэр бүлийн халуун дулаан уур амьсгал, ажил амжилтын гал цог дунд цаг уурч хэмээх нэрийг зүүж яваа та бүгдийн ирээдүй алсын алсад зураах дардан зам шиг байгээ. Дорноговь аймгийн ус цагуур орчин шинжилгээний төвийн яруу алдарт 80 жилийн ойд зориулав. Дэлхийн дайдад цацагдсан атга шагаа шиг садамэн Дэнсэлсэн түүхийн ганцгнаас гэгдэж хоцорсон олон мэн гимшилт буурал цадигаа зэрэглээ гэж бодороо гидсэн дэотсэн унах шиг Монголоо тэгээд ирээд